байсан бэ? Яа, юу чадвар уу? Харин тий. За, яасан? Өчигдрийн базаа явуулсан. Өчнөр юу болсон бэ? Ярил та. Урч үнэхээр гайхалтай байсан. Романтик. Орчин. Ёстой новшин байлаа да. Бид хоёр зөөлөн үлээх салхин цэцэрлэгээр алхаад юм яриад үнэхээр гоё юмсан. Цалин буугаагүй чи яах юм бэ? Баахан хуцаа яаж гадуур алхлаа шүү дээ. Тэгээд яасан гэж? Тэр намайг гэртээ авчирсан. Мөнгөгүй яах юм бэ? Бааранд орч идэх баазтай гэртээ явчихлаа шүү дээ. Тэр дэндүү романтик эргэн тойрондоо лаасаагаа. Байрныхаа мөнгийг төлөөгүйгээр тог тасалдсан байд юм да. Арга орстой би бүр саасан. Тэр эхлээд надаа гоё амттай ундаа өглөө. Ямар азар гэрт өдрөөсөн шүүс байсан. Карантин усан дээр тусаагаа нөгөөд байлаа шүү. Дараа нь тэр надад өөрийн гараар жигмэг хийж өгсөн. Гэрт ганц гацсан дасхны булан. Нөгөөхөө дээр дүрхэл бичээгээд өглөө шүү. Эцэст нь яасан гэж? Бид хоёр лааны гэрэл вайн уулаа шүү. Вино гэдэг юм бэ? Ямар азар бурхны ур жил ос хунтахтай байсан. Нөгөөхөөсөө тусаагаал өглөө шүү. Энэ миний амьдралын хамгийн кул болцоо. We are Mongolians. Өчигдөр бас үгэлсөө. Яава. Тэр намайг гэртээ өрөө. За би гэрт нь байж байхдаа хүмдэрсэн. За. Тэгээ болсон чинь усан тасарсан байдгийг да. Тэрнтэй байхад их сонирхолтой. Бид хоёр оройжон асууж асааж сүнс дуудаж тоглосон.